Энэ хүмүүс бол энэ давас гэж энэ жижигхэн тосго. 2005 онд цуглараад 2-4 удаа хуралдаа. Одоо жиж маш их сайн. William Gates, Bill Gates. Нэг нэг нь бол хамгаалалтгүй юм ба мэн. Путин гэж. Тэгэхээр William Gates нэрийг ингэ харуулна шүү дээ. Бүгд одоо Солонгос улсын ерөнхийлөгч. Тэгэхээр маш их өндөр түвшний арга хэмжээ өгдөг. Монголоо тэгэхээр бид бас энэ ерөнхийлөгч ерхий сайдаа болохоор энэ хүмүүстэй уулзах гэдэг нь татаад ажиллаж байна. Тэр тав үдгийн яаж харж байна? Тэгэхээр эдийн засгийн гол форумын одоо гол зорилго нь бол нийтэд нийгэмд тулгараад байгаа том том асуудлуудыг шийдвэрлэхэд бодлого зохиогчдод шийдвэр гаргагчдод нэг тодорхой хэмжээний одоо хилцүүлгийг тэд нарыгаа оролцуулаад хилцүүлэг өрнүүлэх тэр хүмүүс маань одоо тухай бүр шийдвэрээ гаргахтаа одоо олон нийт маань хувийн хвшил маань иргэний нийгэм маань ийм юм энэ форумаар ярьж ирсэн юм шиг байт одоо бас эргээд харах тийм боломжоор хангах хөрсийг нь бэлдэж өгөх зорилготой. Форумын хувьд бол айхтар том шийдвэрүүд гардаггүй. Хилцүүлгээ явуулна. Тал талаас нь асуудлаа бол ярьж хэлэлцэн. Тэгээд тодорхой хэмжээнд төвшил зөвшөлдөлд хүрээд гарах тийм л зорилго байна. Үрсэн байдлаар үрдүгийн таяаж харж байна. Тэгэхээр бидний гол зорилго бол одоо энэ хурлаараа бид ер нь Монголын нийтийн өмнө төр засгийн өмнө шийдэх одоо зайлшгүй тулгараад байгаа хэд хэдэн асуудлууд байгаа. Тухайлбал одоо ерөнхий сайдын маань яриад байгаа энэ хөрөнгөний зах зээлийн асуудал байна. За уул уурхайн асуудал байна, дэд үдсийн асуудал байна. Энэ асуудлуудаар тодорхой одоо мэрэгчлэтнүүдийг, хувийн хвшлийн төлөөллийг одоо сонирхогч талуудыг оролцуулаад тухайн салбарын яамны одоо сайднаар хариуцсан хүмүүсийг оролцуулаад сайтар хилцэж авах гол зорилгыг төвшүүлж байгаа. Тэрэн дээр бол одоо эрдэмтэд мэрэгдэн энэ чиглэлээр хийцэн байгаа судалгаа шинжилгээний ажлуудыг бид нар өмнө нь тараагаад түүнийг тойруулаад хилцүүлгээ явуулбал эргээд одоо нийгэмдээ нэг тодорхой хэмжээний тийм ойлголт бүрдэл бүрэлдээд дараа нь шийдвэр гаргахад илүү одоо амар болт юм уу? Илүү их зөвшөлдсөлд хүрэх тийм боломж гарах юм болоо гэж харж байгаа. Энэ бол анхны бидний зохион байгуулж байгаа чулуу уулзалт учраас бид аль болохоор энэ чулуу уулзалтынхаа үүрэг ач холбогдлыг ч гэсэн энэ хурлын хуваар нийгэмд таниулъя гэдэг үүднээс бол хандаж ажиллаж байгаа. За түрүүн би хэлсэн. Манай улсын ерөнхий сайд маань ажлын хэсэг ахлаад явж байгаа гэдэг маань бол өөрөө энэ чулуу уулзалтад төр засгийн зүгээс бас хийдийн хэмжээний ач холбогдол өгч байгааг бол харуулж байна. Нөгөө талаас энэ нь бол зөвхөн одоо төр засгийн зүгээс зохион байгуулж байгаа арга хэмжээ гэдгээр нь бас хувийн хвшлээс хувийн хвшил иргэний нийгмийн зүгээс энд идэвхтэй адилхан эргэтгэж байдлаар оролцуулах тийм байдлыг хангах нь бол чухал учраас одоо миний биеийг одоо ажлын хэсгийн нарийн бичгийн дараагаар томилоод ажиллаулж байна. Тэгэхээр бол энэ хурлын одоо онцлог нь бол юунд оршихгүй гэхэлэр бид нар хурлын танхимд орсон бол дараг зэрэг гэдэг тэр зүйлээ мартаад ижил төвшөнд асуудлаа ширээгээ тойрч сууж хагаад нэлттэйгээр ярилцсан. Иргэдтэй нэлттэй бай. Тэрний тулд энэ хэвлэл мэдээлэх нь одоо сайн оролцуулъя. Вебсайт ажилуулъя. Энэ үйл явцыг аль болохоор амдаар вебсайтаар өөрийнхөө одоо энэ гэрээ хийсэн телевизүүдээр шууд нэвтрүүлэх талаар бол цөмөр зохион байгуулалттайгаар ажиллая гэдэг тийм санаа бид төвшүүлээд ажиллаж байна. Олон оролцсон хилцүүлэг нийтдээ тийм ярилцлага чуулга уулзалтыг бол манай үрдүн сайтай байлгүй. Тийм. Ер нь бол хурлаас айхтар том тунхаг бичиг гаргаад одоо зөвлөмжүүд гаргаад бол нэг айхтар бол үрдүн гардаг. Өнөөдөр семинарууд бол Монголд одоо хангалттай гэдэг бол Улаанбаатарыг бол одоо хурал цуглааны нийслэл төв гэж одоо сүлээт хүмүүс одоо ашигнаад ярих жишээтэй. Тэгэхээр энэ хурлыг хамгийн үр дүнтэй байлгах нэг хэлбэр нь бол миний хувьд бол энэ одоо энэ Давосын хурлуудад оролцоод яваад ирсний хувьд харж байхад ер нь бол хүмүүсийг аль болохоор санал бодлоо илэрхийлэх тэр боломжоор нь хангаад тэрнийг нь бодлого зохиогчд өөрсдөө одоо сонсох тэр боломжийг нь хангах тэр одоо асуудлаа сонирхдаг хувийн хвшлийн иргэний нийгмийн гадаадын хөрөнгө оруулагч
одоо холбогдох яам тамгын газрын хүмүүс нь суугаад би энийг одоо нухцтайгаар асуудлаа тойрч ярих нь туйлын ховор байдаг. Өнөөдөр манад хурал явуулахлаар тэг дарга нь орж ирээд их урт ихтгэл тавьдаг. Аа цуглаарч ирсэн хүмүүс нь бол яг асуудлаа айхтар сонирхсондоо биш. Зүгээр одоо энд оролцгээд оролцуулсан учраас тэд нар хурж ирээд одоо ажиллаа хийж байгаа байдлаар оролцсон. Сонирхлоор нь оролцуулахын тулд бол энэ Давос бол их гарамгай ажил хийж байгаа. Хүмүүс тэнд ч одоо мөнгө төлж очоод Обаматай, Путинтай, Билл Гейтстай, Уоррен Баффеттай уулзахын тулд тэр хүмүүст өөрийгөө танилцуулахын тулд энэ Давосын чуулганд цуглараад 20 сая доллар төлөө орж ирэлдэ. Тэгэхээр бид нар энэ хурлаа ихтэй одоо хэвлэл мэдээллээрээ, вебсайтаараа сайн сурталчлаа, имейлэр сайн энэ талаар одоо ерөнхий сайд оролцох гэж байна. Ерөнхийлөгч маань оролцох гэж байна. Хернандо де Сото гэдэг хүн хүндэтгэл их унших юм байна гэдгийг сурталчилсны үндсэн дээр тэр хүмүүсийн сонирхлыг нэгдүгээр тат. Сонирхлыг татсныхаа дараа бид нар сая 500 сая төгрөгийн төлбөрийг хувийн хвшлийн одоо компаниудаас нь авъя. А хөрөнгө оруулагчдад болохоор өөрсдөөгээ сурталчлах боломжийг нь гаргаж өгөх юм гэдэг үтнэс бол илүү их одоо энэ ивент тэтгэх тийм боломжийг хангаж өгөө. Өөрсдөө компани танилцуулах тийм боломжийг нь одоо энэ дээрээс олгоё гэдэг тийм байдлаар бол нэлээ одоо шинэлэг арга байдлаар явуулж байна. За хурлыг явуулах арга барил бол нэлээ өөр. Хурлыг даргалдаг хүн байхгүй. Тэгэхээр өнөөдөр нэг хүн энэ дээр гарч суухгүй. За энэ дээр гараа суулаа гэхэд урд дуур нэг том том баглаа цэцгүү тавьсан юм ширээний харц суухгүй. Одоо Давосын хурлуудыг яаж явуулдаг гэхэлээ би саяхан дээр танилцуулга дээр тавханд харууллаа. Хүмүүс нь бол энэ дээр гарч ирээд ингээд кресэл дээр юм уу ширээн дээр суудаг. 3-3 минут ярих эрхийн нөгдөг нэг асуудлыг тэр өдөгч хөтлөгч нь бол тавьдаг. Хөтлөгч нь бол дарга байдаг. Хамгийн гол нь яриаг өрнүүлж чаддаг асуудлыг хурцаар хөндлөнгөөс харж хөндлөнгийн одоо нүдээр хараад тавьж чаддаг тийм хүн байдаг. Тийм ч утгаар нь бол одоо хөрөнгийн зах зээлийн асуудал, энэ ногоон эдийн засаг, байгаль орчны асуудлаар, за төсвийн шинтгэлийн асуудлаар бид нар өнөөдөр яг энэ асуудлуудаа сайн мэддэг, нөгөө талаас хүмүүсийг сайн яриулж чаддаг хүмүүс энэ л тавь. Тэрнээс биш хурал удирдаад чингдэг гэдэг урт илтгэл тавьад байдаг хүмүүсээр нь урлаа удирдахгүй гэж. Тэгээд заалаа оролцуулах нь гэж бол. Тэр хүмүүс мөнгө төлөөд орох гээд ороод ирсэн байж байгаа. Тэр хүмүүсийн санал бодлыг сонсохын тулд бид нар одоо юу гэдэг заалнаас 10 асуулт аваад нэг нэг минутад хязгаарлая гэдэг тийм санааг бол төшөөсөн байна. Тэгэхээр энэ хурлын онцлог нь бол бүх нийт ингээд оролцох боломжтойгоор л ялгаатай. Манд мөнгө төлөх тийм курс бий. Тэр энэ бас ордон дотор гоцно 2 давхрын дор файнд нь. Ингээд яг 50 спонсоруудын нэмс тавиулаад хүмүүс ингэ уулзалж син нэгцэн чуулганаа ингэ чинь яг хөө тэрэн дээр ерөнхий сайд. А хамгийн гол нь энэ байгаа хөөхгүй. Ингэж суулгаа. Тийм тойрол хэр. 3 минутаар. Тэр нь их чухал. Бид нар энэ өмнөх орлын туршлага бол байгаа. А энэ яг нь гадаад толж байгаа орлууд юм. Чи зургтаар зүгээр яг нөө ярьж байгаа юм. Завсраар нэм гаргана гэвэл юм одоо жишээ хэвлэлийн багварлалт гэдэг чинь босоогоор юм. Тэр болонгоотой нэслэл хичсэн. Одоо ингээд хилцүүлүүдээ бол ингэж явуулах. Өөрсдөөс хөтлөгч нь сонгож гарах бол. За та хоёрыг одоо ингэ яваад байна. Энэ манай ордын зураг бодтой зураг нь бас өмнө нь хийжсэн орлын. Тийм. Энэ бас бодтой зураг. Тэгвэл логогийн тана зураг. Нөгөө нар. Тийм хилэн нэг жоохон зураас мэдээллийг нээлттэй болох асуудал шинэ